дарга эрхэм гишүүдээ, парламент ёсны хувьд нийтэд хүлэн зөвшөөрөгдсөн тодорхой гурван чиг үүрэг байдаг нь хууль тогтоох, төлөөлөх, шанан шалгах чиг үүрэг бөгөөд манай улсын хувьд ч онлын энэхүү зарчмыг үндсэн хуультай тусгасан. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд улсын их хурлын хууль тогтоох, төлөөлөх бүрэн эрх тодорхой төвшөнд хэлбэржин тогтсон ч хянан шалгах бүрэн эрх үр нөлөө багтаа хэрэгжиж ирлээ. Ийм учраас 2019 онд Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр эрх мэдлийн хяналт тэнцлийг хангах зорилгоор улсын их хурлын хянан шалгах бүрэн эрхийг шин шатанд гаргах зарчмын өөрчлөлтийг үндсэн хуулийн 28 дугаар зүйлийн 2 дахь хэсгээр хийсэн. Үүний хүрээнд улсын их хурлын гишүүн Бямбац огт, Баатар Бэлэг, Ганбаатар, Жэ Ганбаатар, Ис Ганбаатар, Даваасүрэн, Дамдынэм, Мөнхбаатар, Мөнхбат, Мөнх Оргил, Цэ Мөнх Цэцэг, Наранбаатар, Одон Туя, Пүрэвдорж, Тэмүүлэн, Инхбаяр нарын 15 гишүүн Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төслийг боловсруулж 2021 оны 7-р сарын 2-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүллээ. Энэхүү төслийн үйл баримтлалын хувьд юуны өмнө улсын их хурлын Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай 02 дугаар тогтоол заасан үйл баримтлалын хүрээнд боловсруулах шаардлага үүссэн. Түүнчлэн хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомжийн нийгэмд үзүүлж байгаа эрэг сөрөг нөлөөлөл, тухайн хууль тогтоомжийг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор гарч байгаа хүндрэл бэрхшээл, цааш тухайн хууль тогтоомжийг зохистой үр дүндээ хэрэгжүүлэх боломжит хувилбарыг тодорхойлох болон тэдгээрийг хэрэгжүүлэхэд засгийн газраас батлан гаргасан хим хэмжээний актууд хуульд нийцж байгаа эсэхэд нэгдсэн хяналт тавих тогтолцоо хангалтгүй байгаа нь улсын их хурлын хяналт шалгалтыг шин шатанд гаргах шаардлага тулгарсан. Ийм 7 бүлэг 69 зүйл бүхий анхдагч хуулийн төслийг боловсруулсан бөгөөд хуулийн төслөөс дараах онцлог зохицуултыг танилцуулъя. 1-р улсын их хурлын хяналт шалгалтын зорилго, түүнийг хэрэгжүүлэх зарчим болон асуулга тавих, хууль тогтоомжийг хэрэгжилтийн үр дагаврт үнэлгээ хийх, тайлан, мэдээлэл, илтгэл сонсох, хэлэлцэх, төсвийн хяналтын сонсгол хийх, хянан шалгах буюу мөрдөн шалгах төр хороо байгуулах зэрэг улсын их хурлын хяналт шалгалтын 7 төрлийн арга хэрэгслийг наривчлан хуульчилж, хяналт шалгалтын үр дүнд хууль тогтоомжийг боловсронгуй болгох, хууль тогтоомжийн биелэлтийг хангуулах, эрчимжүүлэх, хяналт шалгалтаар илэрсэн зөрчил дутагдлыг арилгуулах, холбогд халбан тушаалтанд хариуцлага хүлээлгэдэг байх хэрэгцүү орчинг бүрдүүлэхээр оруулж байна. 2-р байнгын болон дэд хороод эрхлэх асуудлын хүрээнд хууль тогтоомжийн биелэлтэнд хяналт тавих, мөн холбогдох хуулиар зохицуулсан улсын их хурлын тайлагнах хууль тогтоомжийн биелэлтийн тайлан, илтгэл мэдээллийг уялдуулан нэгтгэж, улсын их хурлын хяналтын үр нөлөөг сайжруулах зорилгоор нэгдсэн хуралдаа нар хэлэлцэх шаардлагатай гэж үзвэл улсын их хурлын тогтоол гаргахаар тусглаа. 3-р хууль тогтоомжийг хэрэгжилтийн явцад хоримтлагдсан өгөгдлүүдийг задлан шинжилж, гарч байгаа хүндрэл бэрхшээлтэй асуудал, нийгэмд үзүүлж байгаа эрэг сөрөг нөлөөллийг илрүүлэх, цаашид тухайн хууль тогтоомжийг зохистой үр дүндээ хэрэгжүүлэх боломжит хувилбар, хууль тогтоомжийг боловсруулах болох хүрээг тодорхойлох зорилгоор хууль тогтоомжийн хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээг тогтмол хийж нэгдсэн хуралдаа нар хэлэлцүүлж байхаар тусгасан. Мөн холбогдох байнгын ороо шаардлагатай гэж үзсэн бол хууль тогтоомжийг хэрэгжүүлэх зорилгоор засгийн газрын баталсан дүрм журам тухайн хуульд нийцж байгаа эсэхэд үнэлгээ хийхээр төлөлт тусглаа. 4-р хөгжлийн бодлогын баримт бичгийн хэрэгжлийг тайлагнах зарчмыг шин шатанд гаргасан. Тухайлбал засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтийг жил жилд байнгын хороод сонсоод өнгөрдөг байдлыг өөрчилж, улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөний тухайн жил төлөвлөсөн арга хэмжээнд хэдэн хувийн хэрэгжилттэй чанарын шалгуур хэрхэн хангаж байгааг төсөл арга хэмжээ тус бүрээр хуваар нь хэлэлцэж, энэ нь 4 жилийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, 5 жилийн үндсэн чиглэлийн зорилттой хэрхэн уялдаж, хэдэн хувьд нь одоо хүрч байгааг нэгтгэн байнгын хороо улсын их хурлын нэгдсэн хуралдаанаар хэлэлцдэг байх. Ийхүү хэлэлцээд улсын их хурл улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөний гүйцэтгэлийн тайланд хэлэлцээд шаардлагатай гэж үзвэл дараа жилийн улсын хөгжлийн төлөвлөгөөний төсөл боловсруулах болон холбогд халбан тушаалтанд хариуцлага тооцох асуудлаар засгийн газар тогтоолоор чиглэл өгөхөөр тусгасан. Хөгжлийн урт дунд хугацааны бодлогын баримт бичгийн хэрэгжлийг мөн энэ зарчмаар улсын их хурл хянан хэлэлцэж байхаар зохицуулж байна. 5-р төсвийн хяналтын хувьд төсвийн төслийг хэлэлцүүлэх бэлтгэх үе шатны мөн хэлэлцүүлгийн болон хэрэгжлийн хяналт авах хяналтын хэлбэрүүдийг тусгаж, хяналтын аль шатанд шаардлагатай гэж үзвэл төсвийн хяналтын сонсгол зохион байгуулахаар тусгаж,
улсын хурлын хамгийн газрын төсвийн хяналт шилжилгээний нэгж улсын хурл төсвийн хяналтаа хэрэгжүүлэхэд шаардлагатай хараат бус бодит мэдээлэл судалгаагаар хангаж ажиллахаар тусгаж байна. 6-д хяналтын сонсголын хувьд 1-дүгээрт нь хүний эрхчлөлийг хангахтай холбоотой хяналтын сонсгол, 2-дүгээрт нь төсвийн хяналтын сонсгол, 3-дүгээрт нь ерөнхий хяналтын сонсгол, 4-дүгээрт нь томилгооны буюу нэр дэвшигчийн сонсгол гэсэн үндсэн дөрвөн төрөлтэй байхад төсөлд тусгасан. Онцлог зохицуулалт нь эдгээр хяналтын сонсголт улсын сонсголыг улсын хурлын 5-аас доошгүй гишүүн, байнгын дэд төр хорооны нийт гишүүдийн олонх эсвэл цөөнхийн бүлэг гаргаснаар болон эрх хууль ёсны ашиг сонирхол хөндөгдөж байгаа иргэн хуулийн этгээдийн хүсэлтийг тухайн асуудал эхэлсэн байнгын болон дэд төр хороо хилэлцэн хүлээн авснаар эдгээр сонсголыг зохион байгуулж явуулахар хуульчилж байна. 7-д нэр дэвшигчийн сонсгол нь олон талын тэнцвэртэй оролцоо, баримт судалгаанд үндэслэн нэр дэвшигчийн тухайн албан тушаалд тавигдах шаардлагыг хангасан эсэх, зохих мэдлэг, чадвар, туршлага, мэрэгчлэлтэй эсэхийг олон нийтэд танилцуулах, нэр дэвшигч хараат бусаар ажиллах ёс зүйн шаардлага хангасан эсэхийг нээлттэй ил тодор хилэлцэх, нэр дэвшигчийн хүлэн зөвшөөрөгдөх байдлыг хангах зорилготой. Нэр дэвшигчийн сонсгол нь 1-дүгээрт нь зөвшөөрөх, 2-дүгээрт нь томилгооны, 3-дүгээрт нь танилцах гэсэн 3 хэлбэртэй байна. Нэр дэвшигчийн сонсголыг эрхлэх асуудлын хүрээнд холбогдох байнгын хороо зохион байгуулах бөгөөд нэр дэвшигчийн сонсголыг нэр дэвшигчийн санал болгох, нэр дэвшигчийг санал болгох, нэр дэвшигчийг судлах, сонсголыг товлон зарлах, сонсголт оролцогч болон бус этгээдийг бүртгэх, мэдэгдэх, сонсголыг явуулах, сонсголын тайлан гаргах гэсэн үе шаттай байхаар тусглаа. 8-дүгээрт Монгол олон улсад парламентын зүгээс гүйцэтгэх мэдл хяналт тавих олон хэлбэрүүд байдгаас хамгийн хүчтэй, хамгийн үр нөлөөтэй хяналтын хэлбэр болох мөрдөн шалгах чиг үүр бүхий хяналт шалгах хорооны зохицуултыг төслийн 6-дугаар бүлэгт бүхлээр нь тусглаа. 2019 онд Монгол улсын үндсэн хууль оруулсан нэмэлт өөрчлөлтийн гүйцэтгэх мэдлийг өөрчлөлтөөр гүйцэтгэх мэдлийг бэхжүүлсний зэрэгцээ түүнд хяналт тавих хяналтыг сайжруулах заалтууд оруулсны нэг нь үндсэн хуулийн 28-2-т хуулийн биелэлтийг хангахтай холбоотой нийтийн ашиг сонирхлыг хөндсөн тодорхой асуудлаар улсын хурлын нийт гишүүний 1/4-ээс доошгүй хяналт шалгах төр байгуулах санал тавьбал улсын хурлын цөөнхийн төлөөлөлийг оролцуулан уг хорог байгуулна. Байнгын болон бус хорооны бүрэн эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журмыг хуулиар тогтоож үндсэн хууль заасан явдал юм аа. Улсын хурлын 19-ээс доошгүй гишүүн санаачилбал хяналт шалгах төр хорог заавал байгуулж түүний бүрэлдэхүүнийг тогтоохуулан хяналт шалгах бүрэн эрхээ хэрэгжүүлэхэд нь цөөнхийн бодит оролцоог хангах сонсголоор үнэн бодит мэдээллийг ил тод хилэлцэх замаар гүйцэтгэх мэдл буюу засгийн газар түүний харьяа байгууллагуудад тавих парламентын хяналтыг илүү үр нөлөөтэй болгох, гүйцэтгэх мэдлийн хариуцлага ил тод нээлттэй байдлыг дээшлүүлэх, нийтийн ашиг сонирхлыг хөндсөн тодорхой асуудлаар бодит мэдээлэл олж авах иргэний одоо мэдэх эрхийг хангах нь энэ зохицуулалтын гол үзэл баримтлал юм аа. Хяналт шалгах төр хороо нийтийн сонсгол хийх замаар гэрч шинжээчээ дуудаж мэдүүлэг тайлбар сонсох, баримт мэдээллийг цуглуулж авах, шийдвэрлэх бөгөөд ерөнхий сайд сайдыг асуулт асууж хариулт авч болно. Төр хорооны гишүүдийн 1/4-ээс доошгүй нь ямар гэрчээс мэдүүлэг авах, хэнийг шинжээчээ томилох, ямар баримт авах, хяналт шалгах төр хорооны үйл ажиллагаа саад учруулсан зөрчил хариуцах тооцох хэрэгтэй холбоотой тодорхой эрхийг эдлэхийг тусгалаа. Хяналт шалгах төр хорооны ажлын үр дүнд дүгнэлт зөвлөмжийг багтаасан тайлан гаргаж хэвлэн нийтлэх бөгөөд улсын хурл танилцуулж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэрэгжүүлэхээр тусгасан. Иймэрхүү үндсэндээ 8 асуудлыг хөндсөн улсын хурлын хяналт шалгах анхдаг чуулыг үндсэн хуульд нийцүүлэн үндсэн хуулийн үйлс баримтын хүрээнд улсын хурлын нэр бүхий 15 гишүүн санаачилсан. Би бас дахин хэлье. Улсын хурлын гишүүн Бямцсагт Баатар Бүлэг, Жэ Ганбаатар, Ис Ганбаатар, Даваа Сүрэн, Дамдын Ням, Мөнх Баатар, Мөнх Бат, Мөнх Оргил, Цэ Мөнх Цэцэг, Наран Баатар, Одон Туяа, Пүрэв Дорж, Тэмүүлэн энх хоёр нарын одоо 15 гишүүн улсын хурлын хууль санаачлал бүрэн эрхийнхээ хүрээнд энэ хуулийг санаачилж эх хурлаар хилэлцүүлэх хэрэгэн барьж байна. Эцэст нь хэлэхэд үндсэн хуулийн одоо эрх баригч Чимэд Багшийн хэлсэн эцсийн дүнд сайн хууль гаргаж түүнийхээ биелэлтийг хянан шалгаж бодиттой үр дүнд хүрэх явдал хууль тогтоох үйл ажиллагааны үндсэн агуулга билээ. Хурангуйл бол хууль тогтоох үйл ажиллагаа нь хууль гаргах, түүн дээр нэмэх нь хуулийн биелэлтийг хянан шалгах хоёрын нийлбэр гэсэн ишлэлээр хууль санаачилж илтгэлээ дуусгая. Энэхүү хууль батлагдсанаар улсын хурлын хууль тогтоох, төлөөлөх, хянан шалгах эрхийг шин шатанд гаргаж байгааг тэмдэглэн хэлье. Улсын хурлын дарга эрхэм шүтээ хуулийн төслийг хэлэлцэн дэмжих эрхийг тавхнаас